Төв аймгийн Баянчандман сум байгуулагдсаны түүхт 90 жилийн ой нэрэмжит улс аймаг цэргийн цолтой хүчит 128 бүхийн барилдаан 2026 оны 4-р сарын 25-нд Монгол бүхийн өргөөнд 13 цаг дор болно. Баянчандман миний нутаг, бахархалд харцаг ууган баярын төрсөн нутаг. Баянчандман бидний нутаг, баялаг түүхтэй өлгийн нутаг. Бөхөө үздэг, бөхөө хүндэлдэг эрхэм та бүхнийг хүрэлцэн ирэхийг урьж байна. Азтай үзэгч танд хурдан удмын дааг нэг хүнд Монголын хамгийн олон өндөглөгчтэй Монэг компани Баян шувуу үйлдвэрийн нэг жилийн өндөгний хэрэгцээг 3 хүнд 900 мянган төгрөгийн ялцсан 5 үзэгч авах болно. Бүх юм босоо цагаан хиймор ивэх болтугай. Харилцуудаас 99 13 16 80 99 52 15. Төв аймгийн Баян Чандман сумын түүхт 90 жилийн ой.